сайн байцгаана уу? Намайг уран чимгийн мөнх эрдэнэ гэдэг. Би Монгол улсын шигшээ өгөн тамирч байна. Би бокс спортоор 20 гаруй жил хичээлж байна. Бокс спортоор хичээснээр эр зориг, сэр төвчээрээ нэмэгдүүлнэ. Мөн өөрийгөө олон талаар задлан хөгжүүлэх боломжтой. Ялтын дараа сэтгэл хангалуун байдлыг мэдэрч, дараа дараагийн амжилт тэмцээн уралдаан хүс мөрөөдлөө биелүүлэх бэлтгэл сургалтаа хийх хүч урам зориг авдаг. Ялагдлал бол дараагийн ялтын эхлэл болдог. Тамирчин хүн тэмцээн уралдаанд оролцохын тулд хамгийн үнэтэй зүйл бол цаг хугацааг зарцуулж байнгын мэдлэг сургалт хийдэг. Эрингэнд бол 3 минутаар 3 ам 9 минут болдохын тулд 9 жил 10 жил магадгүй 15 20 жил чи мэдлэг сургалт хийдэг. Цаг дуусах мөчд бол хөгжөөнд дэмжлэг балеш гэдгийн ухаанд дуу дэмжлэг бол тамирчтай яалтанд хөтлж чаддаг. Миний хувьд бол сэтгэлээс гардаг зүйл байдаг. 2012 оны Долинг Олимпиад хөл медалийн төлөөгийн нутгийн тамирчинтай эрингийн тоглосон энэ үед нийт монголчууд фанатуудын манд дуу хоолойг надад хамгийн чухал үед хүч чадал, урам зориг бол бүх чадсан. Та бүхэнд Токио Олимпиадт баг тамирчдаа дэмжих яалтан хөтлөх чадвар боломж байгаа. Үндэсний хөрөнгө хөтөлбөр багтснараа та бүхэн олимпийн наадмыг үзэх боломжтой. Төрийн дуудлага тавьгаа сонсоё.